Газар өнөөдөр ээлжид бусаар хуралдаж өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацааг нэг сараар сунгах шийдвэрийг гаргалаа. Коронавирус талбарын салбар дундын 22 дахь шатны эрсдлийн үнэлгээг мэргэжлийн байгууллагын төлөөлөл 25 хүний бүрэлд хүнтэй ба энэ сарын 22-ны өдөр хийсэн бөгөөд эрсдлийн төвшин маш өндөр гэсэн дүгнэлт гарчээ. Иймд засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэг ч төрийн болоод нутгийн захиргааны байгууллага хуулийн этгээдийг хамшаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацааг 2021 оны 3-р сарын 31-ний өдөр дуусгахаар болох байсныг улсын хэмжээнд 21 оны 4-р сарын 30-ны өдрийг дуустал сунгаж засгийн газрын тогтоолыг гаргалаа. Мөн хилийн бомбын талаар ахварах хэмжээний тогтоолд өөрчлөлт оруулж хугацааг 1 сараар сунглаа. Экснэр 2021 оны 5-р сарын 1-ний өдрийг хүртэл хилийн 14 бомбоор ачаа тээврийн хөдөлгөөнийг хэвийн үргэлжлүүлж зорчих хөдөлгөөнийг хорьсон хийвэр авах юм байна. Зөвхөн улсын онцгой комиссийн зөвшөөрлөөр зөрчлийг зорчигчийг хил нэвтрүүлэн коронавирус халдварын цар тахалтай тэмцэх үйл ажиллагаанд шаарддаг 5.9 тэрбум төгрөгийн нэмэлт санхүүжилтийг мөн батарсан байна. Улаанбаатар хот бүхэлдээ